Орон мэдэр гүйцэгчтэй Улаанбаатар 19 цаг 30 минут болсон байна. Тал мэдээллийн хөтөлбөр танд хүрэхэд бэлэн боллоо. Бид танд хараат бус хариуцлагатай мэдээллийг хүргэх болно. Хөтөлбөрийнх нь өнөөдрийн онцлог мэдээллийг хураангуй байдлаар танилцуулъя. Амлалтаа хүрээгүй уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатарыг огцруулахыг ардчилсан намын зүгээс шаардлаа. Нүүрсний сонсголын 2 дахь шатанд улсын хурлын гишүүн Инх Амгланг гэрчээр дууджээ. Дэлхийн банкнаас 110 сая амрикийн долларын зээл авч баруун зүүн аймагуудыг холбосон замыг тасна. Газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтад орох хугацаа 2 жилээр хойшлоо. Татварын ерөнхий газраас оюут толгой компанид дахин татварын акц тавихаар болсон байна. Сурагчдын 53.2% нь электрон тамхи хэрглэж байна. Японы засгийн газрын 3 сайд огцорлоо. Эрчим хүчний хүчин чадлын дутагдалтай холбогдуулан хэрэглэгчдийн цахилгааныг хязгаарлаж болзошгүй байгаа учраас үзэгч та бүхэн ашиглахгүй цахилгаан хэрэгслээ түр салгаж тогоо тохируулахыг уриалж байна. Орос улбаны улсаас Монгол улсад нийлүүлдэг эрчим хүчээ 50% бууруулах болсноо мэдгдсэн. За ийхүү бууруулсан тохиолдолд манай улс дотооддоо цахилгаан эрчим хүчний хязгаарлалт хийхээс өөр аргагүй төрнө. За тиймээс цаашдаа эрчим хүчний хэрэглээгээ 100% дотоодоос хангах асуудлыг төрийн бүхий л түвшинд ярьж байгаа хэдий ч доривтой шийдэлд хүрэхгүй байна. Хүйтний эрч нэмэгдэж байгаас шалтгаалan Орос холбооны улсын дотоодын эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж дотоодын хэрэглээг хангахын тулд Монгол улсад нийлүүлдэг эрчим хүчээ 50% бууруулах болсон тухай Монгол улсын засгийн газарт мэдгдсэн. Харин манай улс эрчим хүчний нийт хэрэглээнийхэн 28%-ийг Орос холбооны улсаас авдаг учраас Орос холбооны улс сахилгаанаа хязгаарлал Монголд нэг хэсэгтээ эрчим хүчний доголдол үүсэх эрсдэл тулгараад байна. Энэ талар эрчим хүчний сайд өчигдөр мэдгдэхдээ цахилгаан хязгаарлах шаардлага үүсч болзошгүй гэдгийг мэдгдээд амжсан. Гэвч эрчим хүчний сайдын энэхүү мэдээллийн араас дахин өөр агуулгатай мэдээлэл гарсан тодруулбал Оросын холбооны улсаас Монгол улсад нийлүүлэх цахилгаан эрчим хүчийг ойрын үед хязгаарлахгүй болсныг Монгол-Оросын засгийн газар хоорондын комиссийн Оросын хэсгийн дарга Козлов мэдгдсэн. Хоёр улсын засгийн газар хоорондын комисс энэ асуудал дээр цаашид үргэлжлүүлэн ажиллана гэх товч агуулгатай мэдээлэл гарсан юм а. Гэхдээ энэ мэдээллийн тухайд хоёр улсын засгийн газар албан ёсоор тохиролцсон уу үгүй юу гэдг нь тодорхой бус эргэлзээ төрүүлсээр байна. Хязгаарлаж болцсохгүй гэдэг юм манад ирсэн байлээ. Тэгээ өчигдөр үл яг ярилцчихад хоёр улсын хооронд, засгийн газрын хооронд ярилцчихад ямар ч юусэн ихний энэ удаадаа бол те эрчим хүчний ямар нэгэн хязгаарлалт хийхгүй гэж ингэж тогтвол байж гэнэ. Гэтэ цааш та хийхгүй үсэхгүй. Тэгээ бидний нэг л асуудал байгаа юм. Их усөр эрчим хүчний их усөрөөр өөрийн хангах чиглэлд анхаарахгүй болохоо байж гэдгийг л харуулад байгаа юм. Жилэрчсэн манай хэрэгцээ өөр өсөд байгаа юм. Манай одоо эрчим хүчний хэрэглээ байна гэсэн ч юм тийм учраас бид нар бол дулааны стад барих уу, дулааны цэлхээ стад барих уу, өөр хэлбэрийн шийдэх үү гэдэг асуудлыг ойрын үед бас ярьж ин чиглэлээр гарц гаргалганы асуудлыг ярьж байна. Ирх хэрэгч намын парламент дахь бүлгийн дарга хэлэхдээ Оросын холбооны улсаас эрчим хүчний хязгаарлах ч юм шиг үгүй ч юм шиг тодорхойгүй тайлбар өгч байна. Ганц ойлгомжтой байгаа зүйл нь хэрв Оросын холбооны улсаас манад эрчим хүч нийлүүлгээ болчихвол бүхэл бүтэн ус гал алдахад хүрнэ гэдгийг л тодорхой байна. Ямар сандаа эрчим хүчний дутагдлаа нөхөх ямар ч шийдэл байхгүй учраас улсын хурлын гишүүд нь хүртэл дими парламентийн тахмаас халаглагдсан. Нин ялангуяа одоо энэ цэргийн ажиллагаатай байгаа эмзэг одоо эрсэлттэй байгаа энэ ийм одоо улсаас ийм цаг үед одоо үнэхээр одоо юу гэдгийг одоо ингээд тэр тухайн одоо улс нь тийм ээ одоо нийлүүлээ гэдгсэн ч гэсэн одоо нийлүүлж чадахгүй нөхцөл байдал үүсэх юм бол бид нар яах вэ? Бид өнөөдөр энэ эрчим хүчний одоо нөөцийн их үүсвэр за мөн одоо энийг энэ одоо түүнийг нөхөх асуудлаа бол одоо бүрэн ингэж шийдэж чадаагүй байгаа тохиолдолд энэ эрсдэл өнөөдөр оршсоор л байна, байсаар л байна. Тэгээ нэг ялангуяа хүүдний уйлрал одоо ингэж эрчтэй өдрөөс өдөрт одоо чангарч байгаа энэ цаг үед одоо ийм одоо эрсдэл үүсвэл яана? Бид хоёр хөшөөсөө эдийн засаг дэд бүтцийн хувьд хэд хамааралтай байгаа нь үнэн. Ялангуяа Оросын холбооны улсаас цахилгаан эрчим хүч шатхууна манад нийлүүлэхэ болчихвол харанхуй зуун руугаа ухарч морин тэрээр хөсөг хийхээс аргагүй хүрнэ гэдэг нь 21-р зуунд оршин тогтнож байгаа тусгаар улсын хувьд эмзэглэмээр гашуун үнэн. Тиймээс эрчим хүчний шинэ үйлсвэрийг ярихгүйгээр хийж хэрэгжүүлэх хэрэгтэй байгааг дээр дорггүй ярьж байгаа ч шийдтэй хариу хэлэх хүн алга. Уг нь бид ярьж төлөвснөр бол Аазда эрчим хүчний үйлдвэрлэлээр толгой цохихоор өндөр хөгжчихсэн байх учиртай. Тухайлбал 4 жилийн өмнө Монгол улсын ерөнхийлөгч Асан Батулга Оросын холбооны улсын Владивосток хотод болсон Дорны эдийн засгийн чуулгуудад оролцохдоо Монгол улс зүүн хойд Аазын супер эрчим хүчний сүлжээ байгуулна гэж мэдэгдэж байлаа. Гэвч өдгөө чуулгуудад зохион байгуулж исэн орносоо илүүдэл эрчим хүчийг гуйж царай алдсан хിവэрл байна.
Өнөөдөр ардчлалын намын зүгээс шатхууны хомсдол, цахилгааны хязгаарлалт, үйлчлэл зэрэг цагийн асуудлаар мэдээл хэлээ. Тэд 4 хоногийн өмнө шатхууны хомсдлыг арилгана гэж мэдгдсэн Улуурхай хүндвэлүүрийн сайд Ганбаатарыг огцрох шаардлагатай гэж үзэн ерөнхий сайд Оюу Эрдэнэ шаардлага хүргүүлсэн байна. Өнгөрсөн 5 гарагт Улуурхай хүндвэлүүрийн сайд Ганбаатар мэдээлэл хийж шатхууны хомсдлыг ойрын хугацаанд шийдвэрлэх болно гэдгээ мэдгдсэн. Үүнтэй зэрэгцэн улсын хурлаг ардчилсан намын бүлгийн мэдээллийн үеэр нэр бүхий гишүүд Улуурхай сайдыг дуудаж мэдээлэл авлаа. 3 хоногт багтан шатхууны хомсдлыг арилгах нь гэсэн чадахгүй бол хариуцлага тооцсон гэдгээ илэрхийлж өгсөн юм а. Тэгвэл өнөөдөр ардчилсан намын дэд дарга өнөр баяр тэргуүтэй гишүүд мэдээлэл хийж Улуурхай хүндвэлүүрийн сайд Ганбаатарыг огцруулахыг шаардан ерөнхий сайд Оюу Эрдэнэ шаардлага өргөн барьлаа. Дахин юм гарах болзошгүй байгаа. За дэрэс нь одоо түлшний хомслоос болж өнөөдөр Уулуурхайн гол одоо валют болдог одоо Уулуурхайн үйл ажиллагаа бас тасалдах ийм одоо аюул бас тулгараад байна. Тэгээ олон асуудлын ард одоо гарахд уг нь ард иргэдэд үнэнгийн хэлж зөв зохион байгуулалтыг хийсэн бол энэ асуудал бас ийм хүн дээр тусахгүй байсан. Салбарын сайдын буруу зөрүү мэдээлэлс болж засгийн газраас хуурсан Монголын ард иргэдийг хурсан учраас өнөөдөр энэ нөхцөл байдал маш хүндээр тусч байна. Тэгээ сүүлдээ бүр одоо Улаанбаатар хотоос гарч байгаа товчоонууд дээр шалгалт хийж одоо торгуул тавьдаг тийм одоо юу гэнэ шатхуунтай машинуудыг хянан энээрэгэд одоо юм захиргааны арга хэмжээ авах хүртэл ийм ядуурсан төрийн бодлого явуулж байгаа учраас энэ хүнийг одоо яаралтай огцруулах шаардлагыг бол ардсан намын одоо бүлгийн зүгээс тавьсан. Тэгэхэд энэ шаардлага нь бол одоо албан ёсоор өнөөдөр ерөнхий сайдад өгсөө. За энийг одоо та бүхэн бас цаашид яаж үргэлжлэх талаар одоо бас та бүхэн ардсан намын бүлгийн зүгээс ардсан намын зүгээс бас мэдээлэл өгөөд явнаа. Цаашид Ганбаатар сайдад хэрхэн хариуцлага тооцох уу гэдэг дээр ардчилсан нам хяналтаа ийхүү тавиад явна гэлээ. Мөн ашигт малтмал газрын тосны газрын дарга Баяр мандалд хариуцлага тооцох хэрэгтэй. Энэ саналаач бас холбогдох газарт хөргүүлнэ гэдгээ ардчилсан намын зүгээс мэдгдсэн юм а. Хэдийгээр салбар хариуцсан сайд шатхуун орж ирж байгаа, нийлүүлэлт хэвээ үргэлжилж байгаа гэж мэдгдэж байгаа ч бодит байдал дээр иргэд шатхууны хомсдолд орж олон цагаар дугаарлах, хөдөө орон нутгийн том оврын автомашины хөдөлгөх чадахгүй нөхцөл байдал үргэлжилсэн хэвээр байгаа юм а. Нурсын сонсголын 2 дахь шат эрх даваа гарагт эхлэхээр болсон. Энэ удаад 300 гаруй хүнийг гэрчээр дуудсны дотор төрийн өндөр албан тушаал хашиж байсан одоо ч хашиж байгаа олон эрхмүүд дуудагдсан. За тэгвэл зам тээврийн сайд байхдаа Strata компанид даваа байдал бий болгосон гэхэргээр ялагдагчаар татгадаад байгаа улсын хурлын гишүүн инх амгалан мөн дуудаад байгаа юм аа. Нүүрсний хулгайчдыг илрүүлэн эзэдт нь хариуцлага тооцохоор улсын хурлын хянан шалгах төр хорог байгуулж нүүрсний гих сонсголыг зохион байгуулж байна. Тэгвэл 2 дахь шатны сонсголоор 300 гаруй хүний гэрчээр дуудсан гэдгийг хянан шалгах төр хорооны дарга инхээр мэдээлсэн. Тэгвэл эдгээр гэрч нарын нэг нь улсын хурлын гишүүн зам тээврийн хөгжлийн сайдасан их амгалан юм а. Тэрээр зам тээврийн хөгжлийн сайдаар ажиллаж байх хугацаанда ерөнхийлөгчийн тамгын газрын дараагасан инх холтын хамаарал өхий Strata компани давуу байдал бий болгосон хэрэгээр өнөөдөр ялагдагчаар татагдаад байгаа юм а. Strata компани нь өмнөгөө гэн зөксөцсийн сумын нутаг дэвсгэртэх Эрдэнэс тавталгын хувьцат компани өөрхөөс нүүрс тээвэрлдэг цаашлаа шорон зам тавьсан гэх асуудал хуулийнханд шалгагдаад байгаа юм а. Харин ялагдагчаар татсан асуудал дээр улсын хурлын гишүүн их хамгалан өөрөө ямар нэг хэрэг хийгээгүйг тайлбарыг удаа дараа өгсөөр байгаа юм а. За аюулгүй тэмцэх газраас болоо шалгаж байгаа. Тий. Дуудсан цагт нь очиж байгаа, мэдүүлгээ өгч байгаа. А гин буруугүй гэдгээр нотлсон нотлох баримтууд гаргаж өгч байгаа. Улсын чанартай, орон нутгийн чанартай автсамыг улсын чанартай автсан болгож ангилал өөрчлөх асуудал бол сайдын бүрийн их асуудал. Нэг. Хоёрдугаарт энэ ангилалыг шилжүүлэхдээ тодорхой хууль дүрмийн дагуу хийдэг. Тэгээ энэ бол Монгол улсын их хурлын тогтоол, засгийн газрын тогтоол дээр нь автсамын тухай хуулийг баримталж хуульд нийцүүлж гарсан юм шал. Энэ бол хууль зөрчөөг. Та өөрийнхөө хүсэлтээр төтгөлцөөлж гэдэг нь шалгуулах юм танд улс төрийн зэрэг байгаа юм. Яхара төтгөлцөх ёстой гэж хууль зөрчөөгүй, хулгай хийгээгүй, худал мэдүүлээгүй. Ямар ч байсан гимбруугийнхан одоо нотлох баримтуудыг хангалттай гаргаж өгч байгаа. Тийм учраас би бол буруугүй гэдгийг мэдчихэе. Хууль зөрчөөгүй гэдгийг мэдчихэе. Хулгай хийгээгүй гэдгийг мэдчихэе. Энийг нь нотолно. Тэгэл болоо ч гэдэг. Танаас хэдэн удаа тайлбар авсан? Та хэдэн удаа очив? Та өнөө 2-3 удаа очисан баха. Тий. Өөр
Харин түүнийг энэ удаад Strato компани болоод түүний хамаарал бүхий аж ахуй нэгжүүдтэй холбоотой асуудал төр гэрчээр дуудсан уу? Эсвэл 2019-2020 оны хооронд зам тээврийн хөгжлийн сайдаар ажиллаж байх хугацаанд нь баригдаж байсан 5 толгой Зүүнбаян, 5 толгой Гашуун Сухаа чиглэлийн төмөр замын хэрэг дээр гэрчээр дуудсан уу гэх асуулт яхах аргагүй гарч ирж байна. Их сурвалжийн мэдээлснээр нүүрсний хулгайг хэрэгээр ялдагдчихар татагдсан учраас түүнийг дуудах хэд хэдэн шалтгаан төр хорооны шинжээчдэд үүссэн гэж үзээд байгаа юм а. Түүнийг эрх мэдэл албан тушаалаа уруулан ашигласан гэх үндэслэлээр эрүүгийн үеийн 22-ийн 1-р зүйл ангиар яллах дүнэлтийг үйлдэн Сүхбаат дүүргийн эрүүгийн иргэн анхан шатны шүүх рүү шилжүүлээд байгаа юм а. Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хурлаанаар Дэлхийн банкны олон улсын сэргийн босголт хөгжлийн банкнаас авах 110 сая амрикийн долларын зээлийг соёрхон бодлого тухай асуудлыг хэлэлцлээ. Зэмхүү зээлийг улсын чанартай орон нутгийн зам гүүрэн байгууламжуудыг засч сайжруулахад зарцуулах юм байна. Олон улсын сэргийн босголт хөгжлийн банкнаас авах 110 сая амрикийн долларын зээлээр Баран болон Зүүн аймагуудыг холбосон 361 км автозам, 1200 м 8 ширхэг төмөр гүрэн байгууламжийг засах зарим сумын төвүүдийг хатуу хүчлээр автозамаар холбох төслүүдийг санхүүжүүлэхээр тусгажээ. Тухайлбал баруун чиглэлд Улаанбаатараас 10 ихэр 10 ихэрээс Баян хонгор, Хар хоронгоос Цэцэрлэг, Цэцэрлэгээс Тосон цэнгэл гэсэн замыг засна. Харин зүүн чиглэлд Улаанбаатараас Өндөрхан, Өндөрханаас Чой болсон чиглэлийн замыг засах бол хойд чиглэлд Булган, Мөрөн чиглэлийн автозамын засвар арчлалтын ажлыг хийж гүйцэтгэх болжээ. Энэхүү 110 сая амрикийн долларыг 25 жилийн хугацаатай 6% хөөгчүүдэд авахар тохирчээ. Энэхүү зээлийн хилцээрийг улсын хурлын чуулганы хуралдаанаар хилцэх үед зээл олгож байгаа олон улсын санхүүгийн байгууллага нь замын бүтээн байгуулалтад хяналт тавих нэрээр тендер, сонгон шалгуулалтанд хөндлөнгөөс оролцож төслийг удаашруулдаг байдал нь өмнө нь олон гарсан учраас энэ удаагийн зээлийн хилцээрт энэ асуудлыг онцгойлон тусгаж анхаарч ажиллахыг сануулж байсан юм а. Үндсэндээ одоо юу гэдэг зээл өгч зээлийнхээ араас та хит их оролцдог. Энэ бас олон зохимжгүй юм баг. Тэр тэдгүй Монгол улс төр зээлийг авчаа Монгол улс төр зээлийг төлнө. Иймэрхүү зүйл байх эсгүй. Одоо Дэлхийн банкны төсөлтөр бол яг ийм байдлаар ханднаа. За зээлийн гэрээний дагуу гүцэтгчийг болон сонгон шалгуулалтын ажлуудыг хэрэгжүүлэгч байгууллагын зам тээврийн хөгжлийн яам шалгуулж гэрээ байгуулна. Гэхдээ шалгуулсан үнэлгээний орооны тайлангаа бол Дэлхийн банкар хянуулж зөвшөөрөл авах ёстой байгаа. Гэхдээ тэгэхэр чи наадах чи явахгүй шүү дээ. Одоо гэрээгээ эхлээд таанад тэгвэл тохирж иж оруулж ирэлтэй дахиж. Одоо наадах чи хитрхи жижиг ажил байгаа байхгүй. Өмнөх дарахны ажил чинь бол нэг том тендер байсан. Одоо наадах чи тэгэл одоо нэмээ цэцэрлэг чиглэлийн хар хорин цэцэрлэг чиглэлийн 13 км замын юм арчил тэгэхэр чи нэг жоохон мөнгө байгаа шүү дээ. Тэрийг бас л хянаулна. Маш олон жижигэрсэн юм чи бүгдийн тэгээд энэ Дэлхийн банкараа ингээ хянуулаа явах юм бол наад ажил чинь мөд бүтэхгүй шүү дээ. Төслийн нэгж хяналтын нэгж зураг төслийн нэгж зөвлөх компани энэ нэг баах юм авдгаа одоо энэ дээр болиорой. Танаа гарахын зам дээр ийм нүд гээд олон улсын жишгээрээ тийм байдгийн гээл тэр энтхийн компани вампан тэр зураг төслийн нүд очоод одоо тэрийг засч чадахгүй сольж чадахгүй яаж чаддгүй юм бэ шүү дээ. А ер нь бол бас тийм замын зөвлөх үйлчлэх замын зураг төсөл зохиогч олон улсын байгууллагууд гээд ингээд олон янзын шаардлага тавьдаг хяналт тавьдаг. Тэгэл мөнгөний авдаг улсуудын тусдаа гадны хэрэгэл тэр одоо энтхийн ICT компани гэдэг ч юм уу. Монголын компани гэдэг ч юм уу зураг төслийн компани дахиад дэвсэн төслийн нэгж баахан улсууд цалин авдаг баахан улсууд тэр зардлаа санхүүждэг тэгсэн мөртлөө яг эцсийн ажилхан гүйцэтгэх компани зам тэр ямлалтаа хийдэг ийм нэг тийм сул талууд бас байдсан байлаа зохион байгуулалтын хувьд энийг бид засаж байгаа цааш тийм асуудал гарахгүй. Олон улсын сэргийн босголт хөгжлийн банкнаас авах 110 сая амрикийн долларын энэхүү зээлийг 6% хүүтэй авч байгаа нь бага хүү биш гэдгийг улсын хурлын гишүүд хэлж байна. Мөн гадаад валютын ханшийн өсөлт жил бүр нэмэгдэж байгаа учраас хөгж хүүтэй зээлийн хүү өсөх өндөр магадaltaа гэдгийг хэлж байна. 2018 он буюу одоогоос 5 жилийн өмнө Дорногов аймгийн Алтан Ширээ цуманд газрын тосны үйлдвэрийн шавыг тавьж байсан юм. За энэдгийн засгийн газрын 1.2 тэрбум амрикийн долларын хөнгөлөлттэй зээлээр баригдаж байгаа газрын тосны энэ үйлдвэрийг 2025 онд ашиглалтад орно гэж тооцоолж байсан ч одоо гэрн хугацаа нь хойшилсоор байна. За стратегийн томоохон бүтээн байгуулалт болох газрын тосны энэхүү үйлдвэр ашиглалтад орж чадвал бид дотоодын хэрэгцээнийхээ 70-75% хангах бүрэн боломжтой.
Дорногов аймгийн Алтан Ширээ сумын нутагт газрын тосны боловсруулах үйлдвэр байгуулах ажлыг эхлүүлж, дэд үтцийн барилгын ажлын суурийг одоогоос 5 жилийн өмнө буюу 2018 онд тавьж байсан түүхтэй юм. Анх эндхийн засгийн газраас хөнгөлөлтөө зээл авч эхлүүлэхдээ 2025 онд ашиглалтанд оруулна гэж байсан ч өнөөдөр барилгын ажлын гүйцэтгэл 10% байгаагаас харвал хугацаанд ашиглалтанд орохгүй нь илт боллоо. Гадны улсаас 100% хараат бидний хувьд энэ үйлдвэр ямар их ач холбогдолтой гэдэг нь тодорхой. Гэтэл цар тахалт болоод гадны бусад хүчин зүйлс шалтгаалсан ихүү хойшлсоор байна. Үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлын явцын талаар улсын хурлын үйлдвэрчлэлтийн байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн бөгөөд одоогийн байдлаар үйлдвэр 2027 онд ашиглалтанд орох төлөвтэй байна гэлээ. Тэгэхээр энэ газрын тос боловсруулах үйлдвэр үнэхээр л одоо аминд их тулцсан бүтээн байгуулалт та бид хэдэд. Тэгэхээр одоо наад үйлдвэрийн чинь бүтээн байгуулалтын ажил график хугацаанаас өмнө явна уу хойно явна уу? Энэ дээр нэг тоо тодорхой мэдээлэл өгч. Нэг. За, гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуулт график хугацаанаас хоцорж байна уу гэж анх төсөл эхлэх үед бол 2023 онд бол үйлдвэр ашиглалтанд орохоор төлөвлөгөөтэй байсан. 2020 За, очлоо 2025 онд. Гэсэн хэдий ч одоо цаг хугацааны хувьд бол бидний үед бол бас нэлээд амаргүй үед тохиосон. За, энэ бол мэдээж ковидын цар тахлын хугацаа байсан. За, ковидын цар тахлын хугацаанд бол үндсэндээ төслийн ажил бараг 20 орчим хөрөө хүртэл одоо буурч ажиллагаанууд бол ерөнхийдөө зогссон юм цаг үед өнгөрсөн. За, одоогийн байдлаар бол засгийн газрын зүгээс үйлдвэрийн төслийг 2026 он гэхэд бол ер нь дуусгана гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Орос улбаны улсаас шатхууны импортлогдсон манай улсын хувьд өөрсдийн гэсэн газрын тосны үйлдвэргүй бол шууд гал алдах эрсдэлтэй гэдгийг сүүлийн хэд хоногт хангалттай сан ойлгож авсан. Гэтэл стратегийн чухал бүтээн байгуулалт удаашраад байгаа шалтгааны зүгээр л цар тахалтай холбож байгаа нь харамсалтай юм а. Нөгөө төгөр зээлийн хүн өдрөөс өдрөд өсөж анх 1.2 тэрбум ам.доллараар барина гэж байсан ч өртгө нэмэгдэж 1.6 тэрбум ам.доллар болчихье. Өөрөөр хэлбэл хугацаа алдсан барилгын бараа бүтээгдэхүүний үнэ өсснөөс үүдэн ихүү зардал 34% нэмэгдсэн хэмээн тайлбарлаж хэрвээ гэгээлгээр харж үзэх юм бол үйлдвэр ашиглалтанд орсноор дотоодын хэрэгцээний 70-75% бүрэн хангах боломжтой дээр агтаан өндөртэй шатхан үйлдвэрлэх бүрэн боломжтой гэдгээр мэрэгжилтнүүд тайлбарласаар байгаа юм а. За, үйлдвэр 1.5 сая тонн хүчин чадалтай. Дээрэс нь одоо бензиний октаныг дээшлүүлэгч химийн бодис бол MTB гэдэг метилтрет бутилитер. За, энийг нийлэхээр нэг 1.5-аас жаахан илүү тийм түүхийд ороод 133 сая тонн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нэ. Тэгээд энийгээ бол бид нэр өөрсдийнхөө одоо үйлдвэрлэж байгаа бензин, дизел, онгоцны түлш. За, ингээд 100 түлш энэ төрөйг олоод шингэрүүлсэн шатдаг ерөнхийдөө төлөвлөлт нь Монгол улсын зах зээлийн одоо бүтцэд нийцүүлж ингээд үйлдвэрлэнэ. Тэгэхээр нэг төрөнд бид нэр одоо өөрийнхөө эдийн засгийн төлш шатхуунаар хангах гэсэн зорилготой. За, мэдээж одоо манай үйлдвэрээс гарах бүтээгдэхүүнүүд чанарын хувьд одоо зах зээл дээр борлогдож байгаа төлш шатхуунаас өндөр учраас зарцуулт арай бага байна гэж тооцох юм бол одоо 27 онд гэхэд зах зээлийн одоо нэг 70-75% орчмыг хангах болов уу гэж бодож байна. Нийтгийн засгийн газрын 1 тэрбум ам.долларын хөнгөлөлтөө зээлэр газрын тосны үйлдвэр барьхаар болоход нийтгийн зүгээс газрын тосны үйлдвэр бариулах хариуцах компанийхаа урсгал зардал дэд үстдээ Монголын засгийн газар өөрөө хариуцсан залтыг гэрээндээ тусгасан. Тиймээс газрын тос боловсруулах үйлдвэр төрийн өмчит хувьцаат компани урсгал зардал үйлдвэрийн гаднах дэд үстдээ санхүүжүүлэхийн тулд хөгжлийн банкнаас зээлийг олгож эхэлсэн юм а. 2018 оноос хойш газрын тос боловсруулах үйлдвэр төрийн өмчит хувьцаат компани хөгжлийн банкнаас 11.89% хүүтэй 166 тэрбум зээл авч 4 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулсан ч өнөөдрийн байдлаар цалингаар тавих боломжгүй нөхцөл байдалд хүрсэн байна. 2018 оны 8-р сард зам тээврийн хөгжлийн яамны байранд хүн амины хэрэг гарч тус яамны хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын газрын дарга гомс өрөнгийн амнаас сохирсон харамсалтай хэрэг гарч ирсэн. За, тэгвэл хүний амнаас хөнөөсөн хэрэгээр шүүхээс 11 жилийн ял авсан мах балыг хугацаанаас нь өмнө суллах үндсэлтэй эсгийг хэрэглэх гэж байна. За, улсын дээд шүүхийн эрүүгийн хэргийн танхимын нийт шүүгчдийн хуралдаанаар ялтан мах бол түүний өмгөөлөгчийн гаргасан гомдлыг хяналтын шатны шүүх хуралдаанаар хилэлцүүлэх эсгийг өчигдөр хэлэлцсэн байна. За, мах бол болон түүний
хүний өмгүүлэгчин гаргасан гомдол эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1-р хэсэг заасан хяналтын журмаар гомдол эсэргүүцэл гаргах үндслэлд хамаарч байгаа учраас анхан шатны болон давжзаалдах шатны шүүхийн зөрүүтэй шийдвэрийг хянан хэрэглэхээр товлсон байна. Татварын ерөнхий газраас оюут толгой компанид дахин татварын акт тавихаар болсон байна. Тодорхойлбол оюут толгой компанид өмнө нь хэд хэдэн удаа татварын акт тавьж байсан юм. За харин энэ удаад 200 гаруй тэрбум төгрөг буюу 70-80 сая амрикт долларын татварын акт тавихаар яригдж байна. Монгол Улсын Засгийн Газар оюут толгой компанитай татварын маргаантай байгаа юм. Учир нь татварын байгууллагаас 2 чуда тус компанид нийт 1 их найд төгрөгийн татварын акт тавьж байсан. Тодорхойлбол 2018 онд Монголын татварын албанаас оюут толгой компанийн 2013-аас 2015 оны үйл ажиллагаанд шалгалт хийж 155 сая ам долларын татварын акт тавьсан байдаг. За оюут толгой компани энэхүү татварын актаас 4.8 сая ам долларыг хүлээн зөвшөөрч төлсөн. Харин үлдсэн 150 сая ам долларыг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэдгээ мэдэгдэд байсан юм. Мөн 2 жилийн хугацаанд талууд татварын маргааны асуудлаар удаа дараа уулзалдан ойлголцолд хүрэхээр ярилцсан боловч нэгдсэн шийдэлд хүрч чадаагүй байна. Тиймээс Rio Tinto Group 2020 онд Лондонгийн арбитражийн шүүхэд хандсан бөгөөд харин Монгол Улсын Засгийн Газар тус асуудлаар сөрөг нэхэмжлэл гаргаж байсан билээ. Гэхдээ өнөөдрийн хүртэл тус асуудал шийдэгдээгүй байгаа бөгөөд Rio Tinto Group аль болох зөвшөөрлөж маргаанаа шийдвэрлэх гэдэг хүсэл гаргасан дагуу маргаан төр дүтгэлцжээ. Харин тухайн хугацаа энэ сарын 31-нд дуусгор болох юм а. За өрөвчлөлийн үзвч танд дотоод мэдээ танилцуулъя. Хинтэн аймгаас 3 км-ийн зайд 44 хүн тээвлэж авсан автобус осолсон байна. Тодорхойлбол энэ сарын 13-ны өдрийн 13 цаг 34 минутын орчимд жолооч Н Дорнод аймгаас Улаанбаатар чиглэлд 44 зорчигчтай Айсбин компани ДАА улсын дугаартай тээврийн хэрэгсэл жолоодож явахдаа ноцтой осол гаргасан байна. За эсвэргүүчүүдийн мэдээж байгаагаар гэрлийн гэлбанд орж зам дээр байсан өвс преслэж машиныг мөргөж зам тээврийн энхүү ослыг гаргасан гэжээ. За малчтай улсын нөөцөөс тижээл 50% хямдруулж олохоор болсон байна. Өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд 18.8 мянган малч өрхийн 7.8 сая мал отроор өвлжиж хаваржих зохион байгуулалт хийгдсэн боловч цас ихээр орсны улмаас отор нүдлийн тоо нэмэгдэж байна. За манай орны нийт нутгийн 70 орчим хувь нь цасан бүрхүүл тогтсон бөгөөд цаашдаа хүтний ирчээ чангарах их хэмжээний цас орох хүчтэй цасан шуурх зэргээр 2023-аас 2024 оны өвлжилт хаваржилтын нөхцөл байдал улам бүр хүндрэх төлөвтэй байна. За махнолоор бэлтгэх аж ахуйн нэгжид зээл олоход шаардлагах 280 тэрбум төгрөгийг Арилжааны банкны их үйлсвэрээр санхүүжүүлэхээр болсон байна. Зээлийн хугацааг 24 сар, хүүгийн жилийн 6% зээлийн хүүгийн хөнгөлөлтөд улсын төсөөс олох татаасыг Монгол банкны бодлогын хүүтэй уялдуулан жилийн 13%-аас хэтрэхгүй байхаар тооцож олох харуулжээ. За нийслэлийн хүн амын 2024 оны хаврын удирдлын хүнсний хэрэгцээнд зориулан 8,000 тонн махыг бэлтгэн нөөцлөхөөс гүйцэтгэл 50%-тай явагдаж байна. За Монгол ур чадвар 2023 тэмцээн энэ сарын 11-нд CNC Токер мэрэгжлийн үндэсний ялагч тодруулах сүүлийн шатны шалгаруулалтаар эхэллээ. CNC Токер мэрэгжлийн 3 дахь шатны тэмцээн Эрдэнэт үлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газарт амжилттай зохион байгуулагджээ. За энэ төрлийн сүүлийн шатанд Налайх дөрөв дэх Политехникийн коллежийн оролцогч Эрдэнэ Бэлэг мөн Барилгын Политехник коллежийн Ним Баяр нар өрсөлдсөн бөгөөд үндэсний ялагчаар Ним Баяр шалгарч 2024 онд Бүгдайрандах Франц улсад болох дэлхийн ур чадварын 47 дахь тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцох эрхтэй боллоо. Цагдаагийн байгууллагад 2023 оны эхний 11 сарын байдлаар хүүхэд өртсөн 780 зам тээврийн осол бүртгэгдсэн байна. За эдгээр хүүхдүүдээс зам тээврийн остоор харамсалтайгаар амнасаа алдсан 32 хүүхдийг эцэг эх асрах хамгаалагч нь буруу тээврснээс болсон гэж дүгнжээ. За иймээс бага насны хүүхдээ урд суудлын өвөр дээрээ сулгасан үед салхины шил баг нь мөрөх эрсдэлтэй байдаг учраас тээврийн хэрэгслийн арын суудалд зориултын суудалд хамгаалах бүсийг зөвлөгөн зорчуулж ослоос урдчлан сэргийлэх шаардлагатай гэж цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвөөс мэдээллээ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 53.2% нь электрон тамхи хэрэглэдэг нь судалгаагаар тогтоогдсон байна. Тодорхойлбол Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн 13-аас 15 насны 4400 гаруй сурагчдыг хамруулсан үндэсний хэмжээний судалгаа хийжээ. За энэхүү судалгаанд хамрагдсан сурагчдын 53.2% нь электрон тамхи хэрэглэдэг нь тогтоогдсон байна. Нийт электрон тамхи хэрэглэдэг сурагчдын 63.5% хүүхэд октийн 42.7% нь ямар нэгэн тамхи бүтээгдэхүүнийг татаж үтсэн байна. За нийт сурагчдын 6.1% нь өмнөөс эрэгтэй сурагчдын 6.4%, эмэгтэй сурагчдын 4.1% нь өдөрт 6 ба түүнээс дээш ширхэг янжуур
өдөр бүр тогтмол хэрэгэлдэг эрсэлтэд гарчээ. Электрон тамхиг 13-аас 15 насны нийт залуусын 3.5% нь хэрэглэж байгаа нь тогтоогдсон бөгөөд бусад орны үзүүлэлтэд харьцуулахад харьцангуй өндөр хувьтай байна. За сурагчдын 82.9% нь дэлгүүр, төөц, гар дээрээс тамхи худалдаа авдаг бол 5.4% нь тамхины компаниудаас сурчлагын хэлбэрээр тамхиг өнгөө авсан гэдгийг салбарын сайт танилцуулгатаа онцлсан юм а. Хүүхэд гэдэг маань ялангуяа өсвөр насны хүүхэд гэдэг маань одоо тэгэхээр зүг буруу зүйлийг нарийн ширийн зөв ойлгохгүй дүрсгүүлдэг, дэггүүлдэг. Үүнээсээ болоод ангийнхандаа бусдад одоо гим хор учруулж болзошгүй эрсдэлтэй нөхцөл байдал үүсдэг юм аа. Тэгэхээр эцэг эхчүүд маань ийм асуудал дээр онцгой анхаараач ээ гэж хэлмээр байна. Энд дээр одоо сургуулийн одоо анги танхимд гаднаас одоо зарим тохиолдолд одоо тамих одоо гэдэг юм уу, электрон тамих гэдэг юм уу, бусад одоо хориотой зүйлийг хэрлэж болцохгүй тохиолдолд сургуулийн захиргаа, сургуулийн одоо нийгмийн ажилтан холбогдох багш ажилтнууд бол одоо гаднаас сургууль руу гаднаас хориотой зүйлийг нэвтрүүлж байгаа үйлдэл дээр бас хяналт тавьж тухайн нутаг дэвсгийн цагдаагийн багшаар хамтран ажиллаж ингэж явах шаардлагатай байгаа маа. Сүүлийн үед электрон тамхины хэрэглээ дэлхийн нийтийн анхаарлыг ихээхэн татаж байна. Зангийн тамхинд донтолт үүсгдэг никотин дунджаар 13.3-аас 15.4 мг байдаг бол электрон тамхины нарилгад никотин 0.5-аас 15.4 мг анхаалагддаг байна. Мөн электрон тамхинд уур шимтгэ органик уусгын очин нэгэл хар туглаг гэхмэд хортой химийн нэгдлүүд диацид хэдл гэх амт оруулагч хортой бодисууд агуулагдаж байдаг гэнэ. За тамхины орц найрлагыг өөрчлөснөөр тамхины хорт шинж чанарыг багасгаж болдог гэсэн ташаа ойлголт төгөөмөлнө. За ташрамт манай улсад тамхины импортын хэмжээ жилээс жилд нэмэгдэж байгаа. За 2018 онд 2055 сая ширхэг янжуур тамхи импортлж байсан бол 2023 онд 3069 ширхэг хүрч өссөн дүнтэй байна. Өдөгч танай дараагийн мэдээ хүргэе. Гэр бүлээрээ 40 улсад аялж 4400 км зам туулахар төлөвлөсөн Монгол гэр бүл 10 хоногийн өмнө замдаа гарсан. Тэд Монгол улсаас Америк нэгдсэн улс хүртэл машинтаагаа аялах юм. Ингэхдээ дэлхийн 40 улсаар дайран өнгөрөх бөгөөд туулах нийт замын урт нь 44,000 км байна гэж тооцоолоод байна. Тэд дөрвөлээ аялах бөгөөд аав ээжийн хүүхдүүдээ дэлхийн ертөнцтэй танилцуулах том зорилго тэгээс гадна гэр бүлээрээ мартагдашгүй дурсамж бүтээхээр ийхүү аяллаа эхлүүлээд байгаа юм. Замун үүний зэрэгцээ Монголоос уртжилж тэр дундаа дэлхийн төр 50 ширхэг үлдсэн говийн мазала байгааг хамгаалахар сэв мазала нөлөөллийн ажлыг хийхээр төлөвлөсөн гэдгээрээ онцлогтой юм. За тэд эх орносоо хөдлөөд 10 хоногийн дараа Алматы хотоос урагшаа 229 км-т орших Кыргызстаны нийслэл Бишкек хотод хүрээд байна. Дараагийн мэдээ. Байгаль цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалan малчид малын зүү бус хоригдлтай өвөлжилт хаваржилтыг хүндхэнд авдаг. Тэгвэл малчид мал сүргээ даатгалд хамруулснаар эрсдлийг хохирол багтай даван тулах боломжтой юм а. За жилийн жил өвөлжилт хаваржилт хүндэрч малчид амжиргааны их үсгөр болсон хэдэн малаа зуудан далтах тохиолдол их байна. Өнгөрсөн жил улсын хэмжээнд зөвхөн бод мал гэхэд 5.1 сая хоригдсон гэсэн судалгааг үндэсний статистикийн хороноос гаргажээ. За ийхүү малчид ихээхэн хэмжээний хохирол амсаж байна. Тэгвэл байгалийн гамшид үзэгдлийг малчид хохирол багтай даван туулах боломжтой байна. Өөрөөр хэлбэл малчид байгаль цаг үеийн эрсдэс нөхцөл болон бусад зүй бус эрсдлийг урьдчилан тооцоолон мал сүргээ даатгалд хамруулснаар хохирол багтай даван туулах юм а. Одоо 23 онд нийт 35,000 малчин өрөх, 35,700 малчин өрөх даатгуулсан байгаа. Тэгэхээр 24 оны борлуулалт одоо 1 сарын 1-ээс эхэлнэ гэсэн үг. Малаа даатгуулахдаа малчид сүргээр нь даатгуулдаг. Одоо хонь сүргээ зөрчилж даатахгүй гэсэн үг. 500 хонтой бол 500 хонь бүгдийг даатгадаг. Аа хитэн дүүргээр даатах нь бол малчдын өөртөө сонголт гэдэг үнэлгээ. Гэтэ айл болох зах зээлийн үнэлгээгээр нь даатах ч биш, буцаад нөхөн төлбөр гаргахад өндөр нөхөн төлбөр авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр одоо яг улсын дунджаар ботход нэг толгой малыг 2,000 төгрөгөөр бодож даатгуулах нь яг зах зээлийн үнэлгээ байдаг. Гэхдээ малчт маань багаар даатгуулдаг учраас буцаад нөхөн төлбөр авахдаа бага дүнгээр тооцогдож авдаг гэсэн үг. Малын зах зээлийн дунджаар үнэлгээгээр тогтоос үнэлгээ байдаг. Тэр дүнгээр үржүүлээд одоо зах зээлийн үнэлгээ нээсээ малчт өөрт хэдэн төгрөгөнд түндэ тохируулан даатгал хийдэг гэсэн үг. Одоо улсын дунджаар яг дундаж хураамж 167,000 төгрөг байгаа. Тэгэхээр энэ бол яг бас малын тооноос хамаарч идэх гэсэн. Цөөн малтай хүн бол бага хурамчдүүлэн 1,000 малчд бол сая төгрөгөөр 5 сая төгрөгөөр ч даатгуулсан тохиолдол байдаг. Эргээд авч байгаа нөхөн төлбөр нь бол тэр чигээрээ ялгаатай гэсэн.
Энэ онд 35700 малчид малаа даатгалд хамруулсан бөгөөд тэдгээр малчид ирэх 2024 оны өвөл хаврын эрсдлээс шалтгаалan нөхөн төлбөрөө авах юм байна. За малчид малаа даатгуулахдаа зөсчлөхгүй бөгөөд сүргээр нь даатгуулах юм. Харин хэдэн төгрөгөөр малаа яаж даатгуулах нь тухайн малчдын өөрсдийн сонголт хэлээ. За малын хорогдол ямар тохиолдолд нөхөн төлбөр авахыг үндэсний статистикийн хорооны хагас жилийн мал тооллогоос тооллогын дүүмүүдийн гүнзэлж өгдөг гэсэн үг. За одоо 23 онд 35700 малчин даатгуулсан. Энэ малчт маань хизээний эрсдлийг даатгуулж байгаа вэ гэхээр одоо энэ 24 оны өвөл хаврын эрсдлийг даатгуулдаг байхгүй юу? Тэгэхээр эрсдэл нь одоо хойно нь явдаг гэсэн үг. Тэгэхээр ямар тохиолдолд нөхөн төлбөр олох вэ гэхээр индексжүүлсэн гэдэг утгаараа том мал дээр ийм босог тогтоодог гэсэн үг. За одоо ихэвчлэн 5% босог байдаг. 5% буюу том малын хорогдол тухайн сүрэг дээр 5% давсан тохиолдолд түүнээс давсан тоонд нь хувь хэмжээнд нь тохируулан нөхөн төлбөр олгохдаг гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн 2023 оны сая хагас жилийн малт болохоор бид нийт 4.2 тэрбум төгрөгийн нөхөн төлбөр өгсөн. Одоо өнгөрсөн хавар бол хавжилт хүндрээд олон аймагуудад маш хүндэрсэн учраас ийм малын хорогдлыг нэмэгдүүлсэн гэсэн үг. Тийм, одоо 23 онд датгуулсан малчт маань одоо 24 оны 6 сарын хагас жилийн мал тооллогын дүнд үнэлээд нөхөн төлбөр авна гэсэн үг. Малаа датгуулсан малчд зуд болон байгалийн бусад төрөлгийн давтамжгүй хүчин зүйлээс шалтгаалan хохирол амсан тохиолдолд нөхөн төлбөр авах юм а. Гэхдээ бод малын хорогдлын 5 эсвэл 6%-ийг давсан тохиолдолд за малчд нөхөн төлбөр авах эрх үүсэх юм байна. За өнгөрсөн оны хагас жилийн мал тооллогоор 1.42 тэрбум төгрөгийн нөхөн төлбөр малчдад олгогджээ. Өдөгч таны дараагийн мэдээ хүргэе. 32-ийн тойргоос хүнсний 4-р дэлгүүрийн уулзах хүртэл явган хүний зам тавих ажил үргэлжилж байна. Ингэхдээ хүүтний улиралд бүтээн байгуулалтыг зогсоолгүй технологийн горим алдалгүй байх зорилгоор зөөврийн хүлэмж ашиглаж байна. Тодорхойлбол Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах ажлын хүрээнд 4 байршилд их багтаамжийн зогсоолыг явган хүний замын хамт байгуулахар болсон. За үүний нэг хэсэг болох 32-ийн тойргоос хүнсний 4-р дэлгүүр уулзар хүртэл 1.2 км урт 3 м өргөнтэй явган хүний зам тавих ав зогсоол байгуулах ажил 10-р сард эхэлсэн. Явган хүний замыг тавихдаа халтардаггүй барзгар чулуу хавтан ашиглаж байгаа бөгөөд гэрүүлтүүлгийг иж бүрэн хийж шилэн кабелийг сурчлах юм. За энэхүү ажлыг хүлэмжинд хийж байгаа гэдгийг альбнийхан мэдээлээд байгаа маа. За ер нь нийслэлийн засаг даргаас явган замдлуудтай холбоотой асуудлууд дээр за энэ өөрөө буцаад төвжилттэй ч гэсэн холбогддог учраас нэлээд анхаарал тавьж ажиллаж байгаа. Энэ 22 оноос хойш ер нь бол Улаанбаатар хотын хэмжээнд бол бараг 100 орчим мянган метр квадрат талбайг бол явган замыг гөрөгтгөх, шинжлэх, шинээр тавих ажлыг зохион байгуулсан байна. За ингээд яг явган замын ажлыг хийгээ явж байгаа хугацаанд ингээ харахад манай энэ бүтээн байгуулалтын үйлрэл өөрөө их богино байгаад байдаг. А энтэйгээ ч холбоотой ажлууд маань ерөнхийдөө за худалдаа хөдөлгөөтэй холбоотой асуудлуудаас за энэ бараа материалын нийлүүлэлттэй холбоотой асуудлуудаас яг бүтээн байгуулалтынхаа үйлрэлд бол яг хүссэн хэмжээнд ажлууд хийж чаддаггүй. А тэгэхээр ерөнхийдөө энэ жилийн хувьд бол ер нь төвжилттэй холбоотойгоор энэ төвийн 6 дөргийн 4 бүс төр томоохон зогсоол байгуулъя. А энэ зогсоолууд дээр ерөнхийдөө иргэд маань машинаа тавиад төв рүү орж ирэх боломжийг нээя гэдэг үүднээс 32-ийн тойрогдоор ихний зогсоод явган замын маань ажлууд 10 сараас эхэлсэн. За бид бол ерөнхийдөө технологийн горим алдахгүй байх үүднээс 10 сараас бол ерөнхийдөө хөрснийхөө одоо яг уул хөрснийхөө энэ нэвтрүүлэх ажлуудаа хийж дуусаад за одоо яг хийж байгаа одоо технологийн дагуу юу одоо багын оврын хүлэмж бариад үүндээ одоо дулаан байлгах одоо халаагчуудыг тавиад тэгээд хуурай технологиор ерөнхийдөө ямар нэгэн нойтон технологи ашиглахгүйгээр хуурай технологиор явган замынхаа ажлуудыг хийж туршиж үзэж байгаа. Монгол улсын цаг агаарын онцлогоос хамаарч бүтээн байгуулалтын үйлрэл богино байдаг. За тухайн хугацаанд худалдаа авах ажиллагаа, бараа материалын нийлүүлэлт зэрэг цөнгө хүчин зүйлээс шалтгаалаад бүтээн байгуулалтыг төлөөлсөн хэмжээнд хүртэл гүйцэтгэх боломжгүй хүрдгэн. За тиймээс энэ жилийн хувьд хүүтний үйлрэлд бүтээн байгуулалтыг удаашруулахгүй тулд бага аврын хүлэмж, халаагч ашиглан хуурай технологиор явуу нэг зам тавин туршиж байна. За энэ туршилт амжилттай болвол дараагийн жилүүдэд цаг алдахгүй бөгөөд цаашлаад тогтцолд бүтээн байгуулалт хийж байгаа аж ахуй нэгжүүд ажиллах хүч тоног төхөөрөмжийн асуудлаа шийдэх боломж бүрдэнэ гэлээ. Дараагийн мэдээ. Монгол болж байгаа бүх төрлийн арга хэмжээний мэдээллийг нэгтгэсэн EventX гэмээн платформ өнөөдөр албан ёсоор нийлээ. За энэхүү платформыг рэпер Тандар санаачлан өөрийн багийн залуучуудын хамтаар нэг жилийн турш хөгжүүлсэн гин.
Урлаг соёлынхаас ахуулаад бүх төрлийн арга хэмжээний хамгийн том нэгдсэн платформ болох Event X CGM-н нь Монгол улсад болж буй бүх төрлийн ивентийн мэдээллийн нэгдсэн зам бөгөөд хүссэн хүн бүр хэрэглэгчээр бүртгүүлж ашиглах боломжтой байна. Өөрийн хүссэн ивент арга хэмжээ тасалбараа үүсгэх бөгөөд ивентийн нэг цонхны үйлчлэгийг цахимаар цаг зав мөнгө хэмнэх экосистемийг бүрдүүлжээ. Ивентэс гадна ивент зохион байгуулах газрууд цаг захиалга, танхим захиалга, артист дуурах хэсгүүдийг мөн санал болгох юм байна. Одоогийн байдлаар 200 гаруй бизнесийн байгууллага тус платформд нэгдсэн гэж хэллээ. За энэ яг Event X гэдэг нэртэй захиалгын нэгдсэн сан буюу одоо вебсайт эхний хэлжинд яг ашиглалтанд оруулж байгаа. Тэгээд энэ анх яаж одоо үүссэн бэ гэхлээр нөгөө гар утснаасаа бүгдийг нь хийя гэдэг санаанаас хойг. Одоо гадны бусад сайтууд шиг яг адилхан одоо booking.com одоо энэ зэрэг сайтууд өгдөн шүү дээ. Тэрнтэй адилхан бүх үйлчлэгээ гар утснаасаа авах бүгдийг нь одоо нэгтгэх зөрүүлттэй л яг бодож олсон юм л да. Тэгээд мэдээж хамгийн гол санаа нь бол ивент гэдэг дээр нь одоо төрөл бүрийн ивентүүд орж ирж байгаа. Хүмүүсийн зөвхөн одоо баяр ёслол, төрсөн өдөр хором найр гэхгүй бас сургалт. За тэгээд нэг янз бүрийн хурал бүх төрлийн хүнийг одоо өөрийгөө хөгжүүлэх, одоо танилын хүрээгээ тэлэх. За энэ бүх ивентийг нэг дор үүсгээд тэгээд одоо хэрэглэгчд болохоор шууд он сар өдрөө оруулаад тэр өдөр ямар ивентүүд болж байна тэрийг бүгдийг нь харах боломжтой болж байгаа. Дэлхийд дахинд ивентийн зах зээл жилд 380 ам-доллар эргэлддэг бөгөөд дэлхийн зах зээлийн жишгийн дагуу ивентийн зах зээлийн соёлыг Монгол төлөвшүүлэх нь тус хамт олонний зорилго болохыг тодтгов. Ивентийн нэгдсэн платформыг www.eventx.cgm-ийн хуудас зочлон бүтээгдэхүүн үйлчилгээ авах боломжтой юм байна. Үзэгч танд дэлхийд дахин болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллээс товч байдлаар танилцууллаа. Энэ хүрээд танил мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бид танд хараат бус хариуцлагатай мэдээллийг хүргэлээ. Маргааш шийдэн ажилд амжилт хүсье.